Оо бидний мэдж байгаагаар бол дээрээс энэ л өдөрт 6-7 морьтой хүн бол байнга явж байна. Энэ хаанаас нь явж байгаа юм бэ? Бид хүний чинь байцах ирэх байхгүй. Тэгээ зарим нь тань, зарим нь танихгүй. Аа энэ 100 бол бид энэ уулын цааталт одоо билүүт гэдэгтэй байж байгаа. Замын хажуухан тал дээр. Тэгэхэд бол ер нь өдөр шөнө хоёр ер нь одоо зүгээр машины хэрэл тасардаг. Өдөр нь чадлах, шөнө нь чадлах. Ийм л байдалтай байсан.